За юу яцгаанда хоминуудаа өнөөдөр та бүдтэй маш хөөрхөн нэгэн киног ярьж хөрвөлтөлээ. Энэ бол Homies. Хэрэг бид гангструуд Homie гэх үгсийг сонсох юм бол элдв янзын дээрмийн бүлгийн гэмт хэрэгтнүүд мэтэр төсөөлдөг шүү дээ. Гэвч энэ кинонд гарч буй Homie-нууд бол хэдий гадаад дүр төрхөөрөө хачин жигтэй, этгээд үг хэллэгтэй мэт боловч өнөө цагт ихэд ховорцсон хүн чанартай, хүний мөстэй залуучууд байлээ. Жинхэнэ гангструуд хизээч гадуур явахдаа хог хайдаггүй. Жинхэнэ гангструуд хизээч хэн нэгнийг гомдоож хараад зүхэхгүй. Энэ бол манай хоминуудын хэлдэг өдөр тутмын үгс бөгөөд хэдий гадаад үзмжээрээ хүнд таагүй сэтгэл төрүүлж бүмэд санагдагч тэд бол өөрсдийн үзэл баримталтай нийгэмдээ зөвийг үлгэрсэн залуучууд билээ. Одоо харин хэдүүлээ хоминуудынхаа адал явдлыг эхлүүлцгээе. Ингээд бичлэг эхлүүлэхээс өмнө та бүхэн лайк болон subscribe дарахаа мартаагүй үсттэй. Subscribe дарахын ач тусыг та бүхэн мэдчихэж байна. Хамгийн түрүүнд юу орсныг мэднэ гэдэг байгаа. За ингээд кино мань эхлэхэд өөл нэг танил дүр зураг биднийг өгтөн ав. Улаанбаатар хотын сааралцсан утаатай, жавар тачгинсан хүүтэн өглөө. Хотын захаар зулсан гэр хорооллын бараан хашаанууд. Хэдийгээр харагдах нь баг зэрэг царай муутай боловч хэдэн зуун мянган хүний амьдрал, аз жаргал бас мөрөөдөл энэ гэр хороолд оршин байдаг. За түүний жишгээрч манай хоминууд бол алгаа нимка ба дэрмэ 3 амьдралж гарч хэллээ. Алгаа нимка дэрмэ 3 бол насан багаасаа бие биенийхээ бүхий сайн мууг авалтсан жинхэнэ насны андууд билээ. Тэд бие бинийгээ уйлах цагт нь уйлж, энех цагт нь цуг инээж, баярлах цагт нь хамт баярлаж, хамт идэж ууж, тоглож, наргиж ер нь бие биенийхээ амьдралын нэг хэсэг болцгоосон жинхэнэ эсчүүд юм аа. Энэ гурван маань гуруула хайлтад амьдардаг. Дэрмэ ганц ахтайгаа амьдардаг бол нимка ээжтэйгээ, харин алгаа маань ганцаараа амьдардаг юм уу да. Энх өглөө болгот ч дэрмэ эртлэн босоод усандаа алгаач одоо орноосоо дөнгөж босож харин нимка болохоор ээжээсээ хийх юмгүй годомж метрж явлаа гэж жаахан эрүүний шүл амсаастай. Гэхдээ ингэж нэг эрүүний шүл амсны дараа бол хиймэрл ундаа янзын сэргэн шүү дээ. Ингээд үзэг солигдоход дэрмэ маань худгаас авсан усаа барин гэрте орж ирэхэд дэрмэгийн ганц ах нь өчтөр шүн жаахан хүрцэн янзтэй. Хэдүүлээ дэрмэгийн ахад жүжигчин даваажа буюу байлаа ах тоглосон болохоор байлаа ах гэд дуудаа авчих юу. За ингээд муу дүүг орж ирсний дараач байлаа ах дэрмэгээс жаахан хатуутар шингийн хүсч гарлаа. Дэрмэж одоо худгаас авчирсан усаа хийгээд өгчүү. Үүний дараа ч байлаа ах хэлж байгаа юм. Хөөс чамайг хин гангстер гэдэг юм. Бидний үед чойн юм гэж жинхэнэ гангстер байсан юм да. Чи нэг 90 ногоо юм өмсчихэд бити ингээд нааш чааш хөдлөөд толгой өргөлээд байх юм. Хэмээн дэрмэг маань өмсөн зүүсэн гадар хэв маягаар нь жаахан шоолж гарлаа. За үүний дараа нимка маань гарч эхэлнэ. Нимка маань одоо өглөө сэрэнгүүтээ цайгаа ууз суух бөгөөд урдаа буумуу тавьчихсан. Яг яа игээд байгаа юм те нэг тийм байна. Тэгээд нөгөө амар гангстер яриагаараа алгаатай ярьж итэл ээж нэрээ тусаад авлаа. Түүний дараач нимка амар гангстер маягаараа ээжээ та одоо яагаад байгаа юм бэ гэсэн чи ээж нь шууд яадын чамайг алсан чи яадын юу гэдэг юм чи гэд Монгол ээж нарын брэнд үгийг хэлж гарлаа. Энэ үед нимкач ээжийнхээ урдаас дахиад л гангструудыг хүн болгон алдгүй юм аа. Ээж та ямар үедээ хөөрхөн харагдгаа мэдхүү. Унтчих та унтчих та хялцаж эхэлзээд муухай харахгүй амар байдаг байхгүй юу гэж хэлж байгаад чат пад хийтлээ 2 3 гусууллаа. Ээжийнхээ урдаас олон юм ярьж байгаа талуулах нь л дээ. Түүний дараач муу нимкагийн маань ханд нь хаг дарагдаад бүр зүгээр ирдэг болсон ч байх шиг. Ингэж автын өрсөсний дараа бол ухаан санаа сэргээд явна шүү те. За үүний дараач алгаа маань дэрмэгийн ахад шарт тайлахын барин орж ирсний дараагаар дэрмэд хэлж байгаа. Нэг ажил байна гэсээр гэрээс нь аваад гарлаа. Тэнх үзэг зөвлөгтөхөд нимка ажилтг шивэсний студ дээр ирээд уцаараа тоглолцсон цалинтай ялаалаа сууж. Энх үерээ бас хүн амтан загнуулаас те. Ингээд удалгүй нимка дээр ч дэрмэ алгаа хоёр хурч ирдэг ба алгаач ямар ажил гарснаа дуулах гээд байгаа алтай. Тэгтэл яг тэр үед нимкагийн цээжин дээр нь шивээс хийлгсэн ах орж ирд бөөн хэрүүл хийдэг ба нимка гэж нэг юм чин уг нь барын шивээс хийх ёстой байсан чин цээжин дээр нь муур шивцэн байдаг наасаа. Тэр үед нь тэр хоёрын дундуур алгаа орж ирээд нөгөө хахад та шивээсээ тийш очоо янзлуулчих гэж хэлээд нимкаг аварч байгаа маа. За үүний араас ч алгаа хэрэг зөргөө ярьж гарлаа. Алгаа маань нимка дэрмэ тэр идтэйгээ багаасаа найзалж өссөн. Дөлгөөнөг их охинд сайн болсон ба 2 3 удаа болцсон гин шүү. Гүй тэгсэн дөлгөөний төрсөн өдөр нь өнөөдөр байж таардаг ба алгаа нөгөө хоёртой хэлж байгаа. Өнөөдөр дөлгөөний төрсөн өдрөө төгсөлтийн баяр. Тэг би очивол давхар баяр штэ хоминуудаа гэж мэгээд хөөхөн дөлгөөнөгөө баярлуулчих гээл үзээстэй. Гэтэл алгаад сэтгэл байснаас биш мөнгө байсангүй. Тийм болохоор ямар сайндаа л нимка дэрмэ хоёр хомигоос асууж гараад цаад өрт нь бас л юм байсангүй өөрхий. Ингээд манай гуравчудаа хаанаас мөнгө олж болох вэ гэд баахан бодож байхдаа банк дээрэмдийгээ балаа санаа гарваа. Тэгээд тэрийг өшөө дэлгэрүүлээд бодоод үстэл нэг л болохгүй явхааргүй санагдаад байхаар нь алгаач нөгөө хоёроо синхруулж өөш ганц бэлгийн төлөө гангструуд дээр миний юу ийсэн гээл овоо тэглээ. Ер нь алгаач нь энэ крюгийнхээ босс юм уу да. За үүний дараа алгаа руу нэг хүн залгаад манай гуравч ажил гарлаа да. Тэг замдаа тэр явж байгаа бол үнэн фристайл чаашаа баахан унаж унаад л инээлдэж минээлдээл. Сайн найзууд нэг нэгийг өдөөд л хийгээд л явдаг да. Яг тэр харагдаж байгаа байхгүй юу? Инх үзэг солигдоход алгаа нимка дэрмэ 3 нэгэн эмийн сан дээр ирээд мөөгийгээд нэг ахта болцоорлоо шүү. Тэгж манай гуравч баахан подолонтрээр яваад нэг газар хүрээд иртэл тэнд нь мөөгийн ах буюу манай рэпер Big G баахан гаруудтай сууж байна.
Түүний дараа алгаа нимка дэрмэ гуравчин Биг Жигийн урд очиж сухад нь Биг Жи хэлж байна. Энд нэг цүнх байна. Очоод өмсөөрэй. Харин өшөө энд нэг цүнх байгаа. Энийг ерөөсөө нээж үзэж болохгүй шүү. Гэл амар сүртэй юм хэлэх гэж байгаа юм шиг тэглээ. Гүй тэгсэн үнийг нь манай гурав сонсоод нимка дотор амар буу шидэмтэй нэг газар очоод бараа мараа солилцох гэж байна гээл тэнгэр юм төсөөж өглөө. Гүй тэгсэн тэр төсөөл дээр нь манай гурав юмаа өгчөд мөнгөө тоолохдоо ёстой илгийг нь авдаг бөгөөд яаж тоолоод байгаа юм дээ. Сүүлдээ тэгээ бөө буудалцсан болоод төгсөв. Харин яг тэр үед нимкач хэлж байгаа. Аха бид гур үхмээргүй байна гэсэн чинь Биг Жигийн даалгас ажил чинь шаал өөр биш таарва. Тэгтэл тэр ажил нь зүгээр л жи ахын хүүгийн төрсөн өдрийн баяр дээр нь очиод тэр хүүгийг хөгжөөх байсан ба. Үүнийгээ их гэж манай гур хөглж өглөө. Сүүлдээ дэрмэж очиод нөгөө хүүхэд нь хэд сайхан алгадуулж авдаг ба. Тэрнийхээ хариуд ч одоо 200 цаастай болж байгаа юм. Нэр ингээд алгадуулаад 200 ката болдог бол бас болж штэ тий. За ингэж ашгүй нэг мөнгө төгрөг олж авсны дараа манай гур чинь шууд нарантуул ороод дөлгөнүүд авах юм хайж гарлаа. Гэсэн ч тэгээ сэтгэлдэн таарах юм олоогүй болохоор яахаа мэдэхгүй нарантуулын гуанцанд ороо сууж яваа. Тэр үеэр ч алгагийн гидсэн гин төвдөөдөл 0 явсан хойгоор харваачийн зэвүүн царайтай нэг сагалтай нөхөр нимка дэрмэ хоёр дээр хурж ирснэ. Хулих гинч шахах гэд үзчихвэ. Тэгсэн дэрмэж тэрийг нь мэдчихэд өө шинийг аваад зайл. Гангструуд хизээч зэлүүлдэг юм тэр гэл тэглээ. Тэгсэн яг түүний араас нөгөө хулих гинчний лангууны эзэн гэж бас нэг өөр зэвхий ахарч ирээд нөгөө сагалтай гарын сахлыг хуулж аваад лөөгээ гаргачихв. Түүний дараа ч ах уу нимка дэрмэ хоёр нөгөө гинжиг чинь үнэн гэж итгэвтэл нь баахан имэрж гараад эцэстээ байсан 200 цаасыг нь нимкагийн уцтай аваад хулих гинжээ өгөөд гарлаа. Яалтчгүй л гангструуд юм да. Ингээд удалгүй алгаа нойлоос үрж ирээд дэрмэ нимка хоёрын хулих гинжийг хараад бөөн уур болдог ба өөрийнхөө хулих шармал төмөртэй зэрэгцүүж харуулснаа. Хоёр малаа эн чинь зүгээр шармал төмөр байна ч гэж үгэлж гарваа. Гэсэн ч нөгөө хоёр нь нэг л итгэж өгдөггүй бөгөөд сүүлдээ алгаа тэр хоёрыг дагуулаа бүр ламбардан дээр хүртэл очлоо шүү. Тэгж нэг итгэж байгаамаа. За үүний дараа дахиад л мөнгөгүй болсон манай гурав одоо юу их вэ? Хэмээн бодож байхдаа дэрмэж ингэж хэллээ. Гангструуд хизээж мухарддгүй маа алцсан аргаараа буцааж болно. Ингээд үзэл солихтод манай гурав нэрэл алцсан аргаараа мөнгөө буцааж олох гээд алгаа дэрмэ хоёр эмээ өвөө хоёрын хувц өмсөд зүсээ хуйлгацсан. Дээр нь нимка болохоор шаал танихгүй болоод хувирсан ч байх шиг. Энэ үеэрээ ч алгаа дэрмэ хоёр хүн явж байхаар нөгөө гинжээ шахах гэж үзээ адил түүнийг нимка шал танихгүй болж ирсэн ээ. Энд чинь эртний идэл байж таа энэ гэж баахан итгүүлэх ажиллагаа явуулж гарав. Тэгж нэг мэдтээ манай гурав нэг нөхрийг хөлөгдөж алдсан мөнгөө буцааж олж байгаа юм чинь. Гэхдээ ийм зам юу гээл цаа мөртэй хавтай. Тэр дөрөө цагдаад баригдана шүү дээ. Ингээд цагдаа дээр очсны дараа манай гурав юу болсон талаар байцаагч нэг сайхан хэлээд байж байхдаа 3 жилийн ял авах юм боллоо шүү. Базар дээр гэж. Тэгсэн үйл явдал ашгүй зүгээр л төсөөлөл байж таардаг ба дэрмэг алдсан замаар нь олж авах гэхэр нь алгаач. Тэгвэл тийм болон цаа гэд хурдан ятах гэж үзэж саяны явдлыг ярьсан байж л дээ. За үүний дараач манай гурав багхан хэрүүл болоо салаад явдаг ба тус тусын замаар мөнгө төгрөг олох гээл үзээстэй. Алгаач наран тул дээр баян хуур тоглоо сууж байсан нэг настай өвөг харангуйта баахан брейк дэнс хийж мөнгө олох гэж үзсэн ч тэр нь жаахан бүтэлтэй болсонгүй. Тэгээ сүүлдээ бүр тэр нь гуйлг гуйцсан сууж байхад нь ч дэрмэ алгаа дээр ирээд нэг ажил болсон гэд аваад явлаа. Тэгтэл дэрмэ ачаа бараа зөөж өөр хүний 40 цаас олох ажил олсон юм байдаг ба тэрийгээ яг алаад хийж үтэл дэрмэ салгалаад нэг хайрцагтай эмийг нунгаа хайсан чинь нөгөө эзэн их чинь уурлаад бүр хөөгөө явуулчихва. Харин нимка болохоор гадуур дэмий тэнэж годомч мэтэрлэж явж байхдаа хажуугаар төрсэн хүний хайсан төрөвчийг болоод баахан мөнгөтэй болж байгаа юм чинь. Гэсэн ч жинхэнэ гангструуд хизээч хүнээс хулгай хийдгүүн зарчмаар нимкаш нөгөө төрөвчийг нь хүнд нь буцааж өгөөд багхан шагнал авчи. Тэгээд нөгөө хоёр лугаа тэрийгээ ярьж хэллээ. Гэхдээ бас тийм амарч бүтлгүй гарууд биш юм аа. Ингээд дараагийн хэсэг эхлэхэд манай гурав дөлгөөний төрсөн өдөр дээр очив. Дөлгөөнөч нэг сайн ахтай юм уу да. Тэр нь тэгээд төрсөн өдрийг нь бүр мөнгөөр зодож хийж өгч байдаг наасан. За тэгж манай гурав ч орж ирээд дөлгөөнтэй уулзчаад төрсөн өдрийн баярын минь түргээ сайхан ороо сууцгааваа. Энэ үеэрч дэрмэ 0 ороод нөгөө хөлх гинжээ зүүх гээд байж итэл дөлгөөний сайхан орж ирээд дэрмэгийн гинжийг харчид өөрийнх нь гинжийг хулгайлцсан байна гэж удаа загнаж байгаад авчдаг наасан. Харин яг энэ үеэр нимка нөгөө сайхан ширээн дээр нь очиж сууж байхдаа ахын жинхэнэ алтан гинжийг харчаад дэрмэ одоо хөлх гинжээ энд хайдахтай яадын гэд авчлаа. Карма юм уу хаашийн. За тэгээд үүний дараа төрсөн өдрийн эзэнд бэлэг өгөх хэсэг эхэллээ. Энэ үеэрч дөлгөөний сайн ахан тайзан дээр гараад дөлгөөнүүд машин тэр өгнөгээ бүр саагж гарч байна. Түүний дараахан хүмүүс бүх бэлгээ нэг нэгээр нь өгч араас нь алгаа нимка дэрмэ 3 маань гараад л дөлгөөнүүдөө нэг нэгээр нь бэлгээ өглөө. Дэрмэгийн дөлгөөнөд өгсөн бэлэг нь оймс байдаг бөгөөд дөлгөөнүүд чинь багасаа л инээдтэй хайлаастад хөлбөмцгөн тоглож өгсөн болохоор хөлн дулаан байг гэж бодоод тийм бэлэг өгчээ. Харин үүний дараа сайн ахан дөлгөөнүүд 1000 сарны өгөхөд нь нимка өөрийнхөө бэлэг болох ананас буюу хам борхцоо өгдөг бөгөөд тэгтэй ч бас маа энэ иддэг сарнаа энэ хизээч өгөхгүй хоомыг хэлтэглээ шүү. Гүмэн сэтгэлтэй өгдөө те. Харин хамгийн сүүлд нь алгаа дөлгөөнүүд талах өгдөг ба ингэж байгаа. Найз нь машин тэрэг өгөхгүй. Гэхдээ хүн сургуулаа төгснө гэдэг чинь хоолтойгоо залгаж байна гэсэн үг. Тийм болохоор найз нь анхны талхыг нь өгч байна. Хэдүүлээ угаасаа талхаа хувааж иддэг байсан шүү дээ гэлтэглээ. Үүний дараа ч алгаа хэлж байгаа. Хүн эцэг эхийгээ бас гэр орноо сонгож төрдөггүй шүү дээ гэд даастайхан шиг дөлгөөнийг сайн хахад хандж хэлдэг ба. Түүний дараа манай гуравч дөлгөөнийг баярыг нь орхин гарлаа. Харин ингэж явж байхдаа нимка маань нөгөө наран тул дээр баян хуур тоглож байсан өвөг харангуйтаа алтан гинжээ авч гарсан алимтайгаа өглөө. Жинхэнэ гангструуд ийм л юм хийн шүү дээ. Ийхүү киноны төгсгөл хэсэг төгөхөд төрсөн өдрийнхөө баярын маргааш дөлгөөнөө алгаа дээр очиод би зүрх сэтгэлээ сонгосон хэмээн хэлж алгааг сонгон байгаагаа хэлдэг ба манай кино маань ч ингэж төгсөв.
Энэхүү киноны бидэнд хүрэхийг оролцсон хамгийн том мессеж бол хүнийг өнгө үзэмж биш үйл тодорхойлдог гэсэн санаа юм аа. Хэдийгээр алгаа нимка дэрмэ 3 гаднаас нь харуул жаахан хулиган дүү бүдүүлэг сонин итгээд үгэлэлтэй мэт харагддагч. Энэ гур бол сайхан хувцастай муу хөхтэй үлдэлтэй хүний хажууд бол жинхэнэ хүн чанартай залуучууд үлээ. Өнөөгийн бидний цаг үед тухайн хүнийг үүдлээр нь бус үзэмжээр нь дүгндэг болсон нь жаахан харамсалтай. Шин чанар биш мөн чанар шүү дээ. Учир нь номыг хавцнаас нь дүгнээд дотор нь юу байгааг бүрэн дүүрэн мэдж чаддаггүй шиг хүнийг ч гэсэн өмсөн зүснээс нь хараад хинбэ гэдгийг шууд хэлж чадахгүй шүү дээ. Дээрээс нь манай гурван хэлдэг жинхэнэ гангструуд гэдэг хэллэг бол жинхэнэ хүн чанартай хүмүүс ямар үйлдэлийг хийж нийгэмдээ зөв бие хүн байхыг илэрхийлсэн утгатай байлээ. Ийм та бүхэн маань энэ бичлэгийг үзээд илүү харагдах төрхөндөө анхаарлаа хандуулах ус дотоод зүрх сэтгэл рүүгээ нэг ч гэсэн өнгөж жинхэнэ гангстер болохыг хичээгээрэй. За тэгээд та хэд маань энэ кино таалагдсан бол Homies киноныхаа 2 дугаар ангийг Sky Media-гийн видео сангийн шинэ Монгол цэснээс эсвэл GoPlus-ийн нүүр хуудсанд байрших энэ 7 өнөخت цэснээс хүлээн авч үзэн жинхэнэ хооминууд болоорой. Бичлэг маань энэ түрээд өндөрлж байна. Дараагийн бичлэгээр илүү сонирхолтой кино орно. Тэр бол хүлээж байгаарай. Subscribe дараарай. Subscribe дарах юм бол хамгийн түрүүнд юу орсныг харна шүү дээ. Би дүүгийнх хаан билүү? Ийм новшин юм ээж ах чинь хоёр яаж байгаа юм бэ? Одоо тэр мөнгөний хаанаас болох вэ? Өгшөө, бити санаа зовоо. Дэрмээ мань хоёр чинь гоё бодсон юм байгаа. Дэрмээ бит хоёр гэж. Та. Маа, Монгол садаач. Энэ талигчд өөр зураг тавьж болоогүй юу? Тийшээ ганаа гэдгийг. Хууль бус мөнгө мөрийтэй тоглоомын хамгийн том дунжаа. Тэгэхээр та гурав хийх ажил маш ойлгомжтой. Миний мөнгийг л улгаал. Миний хөрөнгө аав байна. Надад нэг төлөвлөгөө байна. Даварцсан гурван лалгар шүү.